Сайн байцгаана уу, итгэлийн ахан дүүс ээ. Та бүхэнд Эзний өдрийн мэндийг хүргэе. Амьд үгийн мэдээ эхэлж байна. Христийн дагалдагч бидний амьдралын нэн чухал хэсэг бол залбирал билээ. Өөрийн амьдралд хандсан Бурхны хүсэл төлөвлөгөөг эрэлхийлж, улс үндэстнийхээ сэргэлт шинэчлэлийн төлөө, хайртай дотны хүмүүсийнхээ төлөө, Бурхны хаанчлал бидний дунд хил хязгаараа тэлэхийн төлөө зуучлан залбирцгаая. Амьд үг чуулганыхаа нийт ахан дүүс та бүхнийг Даваа Лхагва Баасангаргийн өглөө 7-оос 8 цагийн хооронд тогтмол явагдаж буй өглөөний залбиралдаа хүрэлцэн ирэхийг урьж байна. Бурхныг хайрлаж түүнд үйлчлэе, бусдыг хайрлаж тэдэнд үйлчлэе уриатай амьийн гол Библийн сургууль 2026 оноос 2027 оныхоо хичээлийн жилийнхээ элсэлтийг эхлүүллээ. Элсэлт авч буй ангиуд нь сертификатын 1 жилийн өдрийн анги, дипломын 2 жилийн оройн анги, бакалаврын 1.5 жилийн өдрийн анги бүртгэл 6 дугаар сарын 22-ны хүртэл явагдана. Та эрт бүртгүүлвэл бүртгэлийн 30 мянган төгрөгийн хураамжаас чөлөөлөгдөнө. Элсэлтийн анкетыг цуглааны дараа үүдэнд байрлах бүртгэлийн ширээнээс аваарай. Амьд үг сүмийн итгэгч та бүхнийг нэгэн гайхалтай сүнслэг үйлчлэлд уриалж байна. Энэ бол пресс фестивал болно. Энэ бол магтаалын наадам, энэ бол залбирлын наадам байх болно. Гэр бүлээрээ оролцоосой үр хүүхдүүдээ аваад тэр өнгөрүүлэх 3 өдрийн туршид Бурхныг магтаж, Бурхны үгийг сонсоосой гэж та бүхнийг уриалж бас ятгаж байна. Бурхан хэрхэн өөрийн гайхамшигыг тэр газар бидний дээр буулгахыг хамтдаа харцгаая. Сайн байцгаана уу? Фестивал маань үнэхээр гайхалтай болж байна. Бидний төсөөлж байснаас ч илүү болж байна. Заримдаа бид нар яг зохион байгуулж байгаа хүмүүсийн хувьд нэг тийм дутуу байгаа юм шиг мэдрэмж төрсөн ч тэр дутууг маань их эзэн Есүс Христ дүүргэж байгаа. Монгол чуулганы 35 жилийн Бурхны хийсэн ажлын төлөө одоо энд талархах, түүнийг магтах шалтгаан их байна. Үерүүд хамт байгаа нь аягүй гоё. Тэгээд өсвөрийн тайз байна. За Тэсвийн гол челленж бол надад үнэхээр таалагдж байгаа. Тэсвийн гол челленжээр дамжуулж бас шинэ магтан дуунууд төрөлж гарах, илүү хүмүүсийг магтаал руу тэмүүлэх сэтгэлээ өгч байна. Тэгээд ностальжик багийнхан ч гэсэн аягүй сонирхолтой байлаа. Тэгээд 90-ээс 2000 оны тэр гоё магтан дуунууд явж байна. Өнөөдөр бас ингээ хүүхдүүд үйлчлэнгээ эзний оршихуйд магтаал хүндлэл өргөж байгаадаа талархaltaй байна. Аягүй сайхан байна. Хүүхдүүд маань аягүй баярлалаа хөөртөө дүүрэн байна. Үүгээр ингээд үнэхээр баяр хөөр. Яг эзний хамгаалал, хайр, хангамж бүх юм урсж байна. Playtime гэж янз янзын амьд хөгжмийн фестивалууд дээр нэг ийм vibe байдаг ш. Тэр шиг тэгэл яг энэ Христ иймэрхүү асруудаар яваал тэ ингээд хамт байгааг нь харахтаа их гоё. Үнэхээр эзэн дотор хамтдаа ахан дүүс байх нь юутай ерөөлтэй вэ гэдэг эзний энэ гайхалтай үг энэ газар тунхаглагдаж энэ газар биелэлээ олж байгаад нь үнэхээр их баяртай байна. Ер нь бол би анх удаа фестивалд орж үзэж байгаа байхгүй юу. Тэгээ ер нь бол аягүй гоё байдаг юм байна. Тэгээ бидний фестивалийн сэтгэгдэл гэвэл гал гал. Цаашдаа ч гэсэн энэ одоо фестивал маань тэ нэг удаа болоод дуусахгүйгээр үргэлжилнэ гэдэг бол одоо танд дуулгах тэр гайхалтай мэдээ байна. За хамтдаа өөрсдийнхөө монгол магтаалаар эзнийг магтацгаая. Хэрэв та манай цуглаанд анх удаа шинээр ирсэн бол цуглаан дууссаны дараа нэгдүгээр эгнээнд хүрэлцэн ирж суна уу. Бид танд чуулганыхаа талаар товч мэдээллийг хүргэх болно. Амьд үгийн мэдээнд анхаарлаа хандуулсанд баярлалаа. Ирэх 7 хоногийг нь эзэн бурхан элбэгээр ивээх болтугай.